Хотын түүжрэл хөлийн чимээнээс алсарч, холын замд хүлгийн жолоо залгагч хэсэгхэн зуурт амралт болно. Гэхдээ бид амрах гэж биш, ажиллах гэж хөдөө нутгийг зорж явна. Орон нутгийн сонин хачин, хөдөөгийн иргэдийн тулгамдсан асуудал, хөгжил дэвшлийн бодит зураг, малчин ардынхаа ахуй амьдралыг сурвалжилдаг эргэх 4 цаг нэвтрүүлгийнхээ энэ удаагийн дугаарыг Баян хонгор аймгаас бэлтгэж байна. Баян хонгор аймагт энэ хавар хур тундас баг салхи шуурга ихтэй хахирган хавар болжээ. Тиймээс ч зуны ихэнх сар дүүрэгт өчгөөд байхад газар дөнгөжил ногоон туяа суусан харагдана. Монгол хүн амны бэлгээрэн гэдэг. Ургамал ногоо оройтсон ч говь хээр нутаг нэг л шөнийн дотор ургаад өндийчих төгдөө. Бид Баян хонгор аймгийн Бууцагаан сумын малчин Зоригийн хотод аяны дөрөө мулталлаа. Нутагтаа зүгээр суудаггүй зоргоо гэж нэрлэгдсэн түүний гэр бүлийг зорин очсон нь энэ юм. За сайхан цусж байна уу? Таргай сайхан цусж байна. Сайн явж ирв үү? Сайн явж ирлээ. За танай нутаг газар ногоо жоохон тааруу байна уу? Тийм ингэж энэ жил шуураад л энэ жил ер нь хуучин хорвороггүй бол энэ хавар бол их түтгэхэр байлаа шүү дээ. Хуучин хорворогтой бол да нодны сайхан цомсон бол энэ хаварыг тоглолаа. Тэгээг бол энэ хавар бол ер нь бас асгаж байгаа гацтай байхаар жил хавар байлаа шүү дээ. Одоо л одоо дүнэхээс ардаа шуурн тогтохгүй шуурсаар л байна. Алмаллахын хажуугаар бас олон зүйлийг хийж туршиж үздэг гарын урд үтийг өнгөх юм. Юу хийдэг юм бэ та? Зүгээр сухгүйс наатай. Тэгэл шилээ зовондоо тэгэл ахаас яхаар 5 цаас болчих юу байдгийг тэгээ тийм л юм оролдоод тэгэл арьсэр юу л оролдсон тэр болгоо нэг л оролдоод байна. Одоо тэгэл газар дараалан эрхэлж байгаа. Одоо энэ гэрт байгаа авдар ширээ гэл одоо энэ имэйл энэ төр гэл бүгд таны хийсэн бүтээлүүд үү? Тийм миний хийсэн бүтээлүүд. Одоо энийг ингээл нэг юм тусгааргал өксөр ийм л өксөрөд юм одноорыг ингээл оролдоод байгаа. Чи үлээ зах гэдэг үл. Одоо имэйлийн өлгөөр захал гэж байгаа. Тэгээ энэ бол яг байгалаас одоо энэ манай нутгийн явтад ургадын асны үнсээр одоо ингээд өксөрөд ингээд хомхороод ойчих юм. Харж байгаа л өөр нүднийхээ ургадын нэг иймэрхүү юм болчих юм шиг байна гэж харж байгаа л тэгэл яг өөрөөс нь ингээл гаргаал. Энэ ямар залгаа мал гарахгүй залгаанаас энэ жагт модл орж байгаа. Нэг дандаа гутгаар хийн. Ямар ч захалгаа гэж орохгүй. Нүдний өөр гарын өөр ухааны өөр гурвны илгүүлж гурван болтыг гэж хөксүүл ярьдаг шүү дээ. Тэрний угаар л одоо байдгийн болоо да. Хүрэн ширээр хоньны нэхийгээд одоо зах зээл дээр бол өмнө маш их бараг л үнэгүй болчихлоо шүү дээ. Малчид сайн мэдж байгаа. Тэгэхээр энэ үед та бас энэ хоньныхаа нэхий хүрэн ширийг ашиглаад бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна, боловсруулж байна, зах зээлд нийлүүлж байна. Их олзорхон штэ юм аа. Одоо гөхөр одоо тэгэл сур одоо нэг үйлдэл болоосоо Монгол сонирхдаг байна. Монголын давгийн тэгээд давхарлоготой нөх тазаа тэгэл тэр болгоо нэг л юм хийн. Маллахын хажуугаараас тэр зав гарах уу? Тэгэл гаргана да. Чөлөө заваарал ер нь алил болгон сөөхөжилж юм л хийгээд байвал хүний тэр хөдөлмөр бий болоо гэсэн. Энэ сураалаа гэсэн. Би ч одоо энэ чадахгүй. Одоо би ерөөсөн болоо хэрэгүүлж ирлээ. За яавыг одоо жоохон аварыг гэж итгэвтэй байвал хүн тэгэл заалах бол. Малчин зоргоод хийхгүй чадахгүй юм гэж байхгүй. Ууггүй оролдлого, хичээл зүтгэл гэдэг бол эзэн хүнээ шагнах нь лавтай. Энэ одоо өхрийн хэр шүү дээ. Өсөж зулгалцсан байгаа одоо ингээд бориг болоод энэ одоо би твтгээл тэгэл энэ бол одоо нэг 15 литрийн борих юм. Энэ нь сохтор 10 литрийн борих юм. Одоо өхрөөс чинь 5,000 заас харуулдаг нэг одоо нэг явдлын юу шүү дээ. 5,000 төгрөгөөр одоо хин сагарч баргаж үнэхгүй шүү дээ. Тэгээ ийм чуулын ч одоо нэг ландаж одоо нэг борих чинь одоо 150,000 төгрөг шүү дээ. Үнэгүй өхрийн ширийг хийх нь болчих жоох. Би бол нэг хүнчүүд гурдаг юм уу? Одоо энэ чинь одоо нэг 300-аас доош ирээл тэгэл 253 300 тулгаалгчтэй. Энэ бол нэг 80 литр ордог. Хөргөө. Одоо ингээд бөлөстэй. Ингээд байцгаа. Одоо энэ аргаын лүгөө хийгээл гутгадаг ингээд гутгаал ингээд тоогоогоо гэдэг чинь энэ хоог. Энэ нэг 2 литр ордог. Энэ даавгаар хийгээд эмержитэн даавгаар хийгээд ингээд. Энэ бас нотны миний ариг манайч одоо жилд 2 хүртэл зүгдээ. 2 хүү зүгээл тэгэл өдөр өнчгүй нэрэндээ энэ бол 100 ордог хөрг. Энэ альчин малгын ширийг нь хаймааргүй л байгаа. Өвөл одоо энэ одоо бид нэхийг хайж байна. Тэр нэхийг одоо өвөл сайхан толгойлж харгаал
илтэл төнөгүүдээ дах хийч нөгөө л хөнжил хийч. Хойны манай ширэгч яманы арьсагч одоо өнгөө өргөл хаяад байгаа юм. Одоо тэгэл одоо өнгөө нэг хаяад байна л гэхдээ одоо ийм одоо энэ чи ингээд өсвийн сайхан сумсаал тэгэл ингээд энэ одоо энэ бол аягны бот. Даалгын сав. Алалын хийч болно энэ. Нөгөө юм хийгээд байгаа гэж ноцлоо дээднэр байхгүй юу? Энэ хотгоноо дандаа гараа хийц өөрөө гараа хийс хотгоноо. Хоол идэх хотгон хөшлөөр хийчихнэ гэж хэлсэн. Юм хийж чадахгүй хүн гэж юусан байхгүй. Өөрөөгөө л ажиллаад бол хүн бол ерөөсөн тэгэл юм ухнаар юм хий. Та хийсэн зүйлүүдэд яаж зарч борлуулдаг юм бэ? Сод одоо 90 мэддэг болцоолохдоо тэгэл захиал над өөрөө захиалал хийдэг юм л да. Нэг тиймэрхүү хэмжээний деталд бугуул деталд дугаар нэг сайхан сур нэг тийм нөхтний үлгүүр тийм сэлбэрэн авдар гал бүгд захиалждаг байхгүй. Одоо танд одоо ингэ цаашдаа бодож зорж байгаа одоо нэг ийм юм хийж оролдож үзэх юмсан гэдэг юм. Тийм зүйл бий юу? Говь болно одоо энэ харахаа ураар нэг тийм нэг өөрөө үзсэн гаргал бодлол байдгийг. Тэгээд тэр сайн бас бүрдчихгүй нэг тийм аавныг ялтгдаггүй би үзсэн гаргах гэж байгаа би тэгээд харамлаад байхгүй вау гэж үгүй болчихсон тэгэл. Тэгсээр байтал үзэсгэлэнгээ бүрдүүлж чадахгүй л. Бүрдүүлж чадахгүй л байна. Хөдөөгийн энэ буйдхан суманд малчны хот малын дэрэгдээс уран бүтээлийнхээ үсгэлэн гаргахаар зорин суугаа малчин байна гэдэг бахархалтай. Түүний эхнэр Саран Туяа мөн ажилд мах руу сайлс үнийхэн хажуугаар ногоо тарин дээл урлана. Тэдний гэр бүлийг нэгэн улс гэж үзвэл үйлдвэрлэл өрнсөн хурдтай хөгжиж байгаа улсаар төсөөлөгдөнө. Та олон жил дээл оруулж байна уу? Олон жил хийж байна. Одоо 16 настайгаас л дээл ойж сурлаа. Эхлээд нэгэн тэрлэг ойдог байлаа. Тэгэл хүмтэй дээл оёол. Тэгэл өстэй дээл ээж өстэй дээл хийн. Тэг өстэй дээл бол дотроо ялгаатай байгаа юм. Энэ нь бол дотор сэгсүүргэн дээл. Ингээд эрэхтэрээ үзүүрсгэн дээл гээд ирж байгаа юм. Энэ одоо үзүүрсгэн дээлийг бол дулаахан, зузаан, төсвөртэй. Сэгсүүргэн дээл бол бас л дулаан. Тэгтээ бас үзүүрсгэн бодвол арай нэгэн хөрстэй гэсэн үг. Хурган дээл бол ингээд гангара мангаранд бол хурган дээл илүү их өмсдөг. Тэгэхээр өөрсөндөө бол нэг 10-аад дээл байгаа юм бидгээд. Тэгээд улсууд бас захиалдаг юм уу? Орлоготой л байхгүй л болохгүй шүү дээ. Дам малмаллаа зугаад байна гэж байхгүй тэгэл. Одоо сайл одоо 6 сарын 15-д гэл эхэлчин дээ одоо. Одоо тарга гарч эхэлж байна. Сайл арваа айлч үү дээ. Тэгээд ямар ч гэсэн нэг 5-6 сая төгрөг хийчих юм уу ааруулаараа. Хийж ил чадвал малчдад орлогоо нэмэгдүүлэх боломж их байна. Нэг биеинд яаж ийм олон ажлыг багтаадаг юм болоо ч гэж бодох шиг. Зоригоогийнх хавар хүнсний ногоо тариалж өрхийн хэрэгцээгээ хангаад үлдснийг зарж борлуулна. Тэгээд бид одоо готын улсуудаас дуцахгүйгээр л одоо хүнараа ногоог өөрснөө тарьж जैन, өөрснөө хөдөлмөрлөд ингээ бүх тариад өөрснөө идэж जैन одоо шуугаагаа хүртэл одоо ер нь жинхэнэ сортоор нь бол минийд нөө одоо өсөлтөд би 5000 гэх хэлний тэгэхэд доор нь аваад амтлж үзэл ерөөсөө. Нослогоос одоо жинхэнэ нөгөө байгалын одоо энэ байдар гэж босдож байгаа юм би. Тэрүүн дээр бас байдаг юм болоо та. Гэр бай. Бодоод байгаа. Амт бол их гоё шүү. Энэ фондор ч гэсэн юм дээ. Энд одоо жижиг том оюун фондорын 2 сортын фондор тариад тийм. Энд энэ нэг бол би шигшиж байгаад яасан юу байгаа юм. Энэ эдний би одоо шигшиж чадаагүй ингээ хийсэн. Тэгээ зэрлэг оргаад байгаа юм. Зэрлэг нь одоо ингээ сайхан энэ юу бижээ дэргүүд зэрлэгийг төгөөд авчихдаг. Нодон манай засаг дараа хөлмжтэй болж гисэн. Тэгээд нэг хөлмжтэй болоо. Хөлмжтэй болчихдоо ногоо арай босцсон арай их болоо борлуулалт нараа их хамаагүй дээр болчихж байгаа. Хөлмжг бол энэ хондорч юус намар тэгэл яг ч хөлчих гээд одроос болдог. Энэ жилиг ямар ч гэсэн нийлэгчилж байгаа нэг хэдэн тортой бас одоо энэ тормороо сайжруулах гээд байгаа. Тэгэхгүй бол мал ороод идчихээ. Бай малтаа хөдөлдөөд байх гэхээр бас зам чөлөө болохгүй. Асал чангаж шүү. Тарихаа болчихчих юм уу гэж бодоод тэгтээр болмоор гэсэн нэг даа тариад байгаа байхгүй юу? Болий гэсэн ч болж болдоггүй шалтгаан нь хөдөлмөрч тууштай хүний мөн чанар. Эдний 2 хүүгийн нэг нь аав шигийн гарын дүүтэй, нөгөө нь малын цагтай.
Байгалийн гол уснаас урам хөг олддог бол байдаргийн голын чимээ бас л нэг зүйлийг хэлэх байсан бизээ. Ажил ундарч амьдрал буцалсан малчны хотноос аяны богцоон дүүргээд буцах бидэнд ч замын уртад ярилцах сонинтой бахархам түүхтэй айл байлаа. Эндээс 50 гаруй километрийн цаана Баян бүрдийн баг сургууль бий. Буйтхан хөдөөгийн тодхон гэрэлтэх од гэж түүнийг нэрлэв. Нутаг эзэнтэй байж баг оршин тогтнохын гол үндэс нь багийн сургууль. Биднийг очих үеэр сургууль нэлээд хөл хөдөлгөөнтэй, сурагчид эцэг их багш нартаа юу сурч мэдснээ тайлагнаж байгаа баяртай давхацлаа. Дөнгөж төгсөж ирж байгаа залуухан оюутны ширээнээс гараад ирсэн хүмүүс бол манай энэ багийн буйдхан сургуульд ажиллаад эндээ хөгжөөд ингээд явна гэдэг бол асар их сэтгэлтэй. Ерөөсөө бол багийн сургууль үйл ажиллагааг бол сэтгэлд удирдах явуулдаг. Хуулиндаа бол биднэрт гарантай хүүхдүүдэд үйлчлэг хэрэг байхгүй ч гэсэн бид нар иргэдээ ээлтэй үйлчлэгийг л үзүүлэхээр бид нар ингээд зориуд шууд сэтгэл шүлтуудад ажиллаж байгаагийн хувьд тэр хүмүүсийг үгүй цаашаа маань авахгүй гэх ямар ч боломж байхгүй. Малчны маань жоох хүүхдтэй ээж эмчилгээнд явах шаардлагатай болсон. Зайлшгүй бид нар ой 8 сартаа хүүхд аваад үлдчихсэн. Сургуулийн хүүхдүүд ч гэсэн ялгаагүй шүү дээ. Хөөх юм 6 настай юм жоох хүүхдүүд ирж байгаа. Тэгэл дотор байрандаа хонж үнзэн. Манай энэ одоо энэ дотор байран дотор чинь цэцэрлэгийн хүүхдүүд 4 байх жишээ нь. Тэгэл нөгөө 3 настай 4 настай хүүхдүүд тэр чинь яах юм зөвөр нөгөө 6 настай ахыгаа дагаал ирж байгаа шүү дээ. Тийм жоох юмнууд хүлээгээд тавцсан юм чи биднэрт одоо ямар ч тийм ээ тэр бүрэн дүүрэн одоо хайр халамж гэдэг юмар л одоо тутаахгүй үйлчлэлдэг л гэж боддөө ш. Бид нар ч нэг задуу гэр бүлүүд дөнгөж 20 маягээд нөгөө амьдралаа явах гэж байгаа болохоор нөгөө баг дээрээ сургуультай болох айгу боломжтой байгаа байхгүй. Тэгээд аймаг сумрууга гэрээрээ орж болохгүй нөгөө нэг ам бол цөөтэй хоёулахна байдаг болохоор инженер хүүхдэд өгч айгу боломжтой байх. Байранд нөгөө нэг ахлагсан тийм нөгөө багш байдаг болохоор юутай ачхуу. 30 нарын ч гэсэн цаанаас нуугаад өгчин, ус мосонд оруулаад өгчин, хоол унд ч гэсэн тайчхуу. Тэгээд 5 дахь өдөр хүүхдэд аваад явал хагасаа бүтсэн өдөр нь гэртээ очиж аваад бүтэн сайны орой хүргээд авчир өгчдөг. Сургуулийн захиргаа эцэг эхчүүдтэйгээ хамтран сурагчдаа ариун цэврийн хөрөөтэй болгожээ. Өвөлдөөн хүйтэн хавартаан хавсраг тавьдаг энэ нутагт хүүхдүүдийн ая тухтай аюулгүй байдлыг хангах үүднээс био нойл суултуур байрлуулсан байна. Сумын сургууль модон жолонтойгоо байхад багийн сургууль боловсон нойлтой болно гэдэг олзуурх ууштай. Улаанбаатар хотын сургуулийн орчин ямар орчин байна? Тэрэн дээр үзүүлж байгаа үйлчлэгээ ямар байх вэ? Тэрийг бол ерөөсөө л үйлчлж үзүүлэх нөхцөл боломжийг бүрдүүлэхийн тулд бид нар сэтгэлээ дэлгэж ажилладаг хүмүүс л энд ажилладаг. Одоо харин энэ сургуулийн маань байшин барилга хуучирч муудчаад мараалын илэгдэлд ороод энэ модон шалнууд чинь цөмрөөд унсан. Бид нар шалын доотлолтод бүрэн ажилчдынхаа хүчээр бүрэн дүүргэлт хийгээд буцаагаад нөгөөхөн цементлээд тэгээ дээрээс нь одоо засварыг л одоо дотоодынхаа хүчээр л ингээд хийгээд ингээд явж байна. Тэгэхээр болдгсон бол одоо бүгдийг л шинжилээл өөрчлөөл ингээд явах байна. Үнэхээр энэ барилга гэдэг төсөв бол бид нарт авахгүй байгууламж гэдэг төсөв. Харин байгаа юмны үүдэн татаад ингээд явах юм бол хинээс ч чадахгүй хийгээ явж байгаа юм хүмүүс юм байна. Ерөнхийдөө бол одоо энэ хөдөөг шилжиж хөдлөх бол маш их байна. Хөдөө эзэгүү болж байна, эзэнгүү болж байна. Эний чинь гол одоо энд оршин тогтноож байгаа юм чинь энэ багийн баг сургууль байна. Хүүхдэд одоо эрдэнэ. Дээр нь одоо эцэгчүүч үр хүүхдэдтэй анхаарал халамжаа тавьдаг учраас тэрийг дагаад шилжих хөдөлгөөн хамаагүй бага байдаг. Одоо барилгыг шинээр барихад хэр их одоо төгрөгийн хөрөнгө оруулалт хэрэгтэй вэ? За бид нар зураг төсвийг бол одоо тодорхой хэмжээнд судалж үзсэн. Зураг төсвийн хийлгийг ингээд судалж үзэхдээ за ямар ч байсан 540 хүүхдэд хамгийн багаар бодоход 540 хүүхдэдтэй сургуулийг болох тэр юм 800 сая төгрөгийн хөрөнгө оруулалт бол хийгдэх шаардлагатай байна. За энийг бол сум дангаараа бол шийдэж одоо чадахгүй мэдээж сумын чинь орон нутгийн хөгжлийн сан өөрөө 400 гаруй сая төгрөг байдаг. Тийм учраас одоо улсын хурлын гишүүд төсөл хөтөлбөрийн байгууллагатай хамтар зайлшгүй одоо шинээр барих л ийм шаардлага үүсэж байгаа. Бүх шаврууд нэг унтсан энэ модон барилган дээр за дараа хатаал ингээд шавардсан байгаа. Ингээд бүгд энэ жил болгон энэ малчт нь багш ажилчид нь өөрснөө сэтгэл гаргаж ингэж энийг засч байлгахын төлөө ингээд тэмцэж байгаа хувьд миний зүгээс гэсэн сэтгэл их өвддөг. Энэ одоо хүмүүс ингээд сайхан энийг байлгахынсан цаашд нь одоо энэ сумынхаа багийнхаа энэ орчинг бүрдүүлэх гэж ингэж явж байгаа хувьд энэ зайлшгүй одоо барих шаардлага нь бол байгаа юм. Өмнө нь бас ингэ шатж исэн барилга байгаа. Тэгэхээр тэрэн дээр нь одоо иргэд маань
хамжид дэмжиж ерөнхийдөө энэ олон улсын хандив тусламж гэхээс илүүтэйгээр ард иргэдийн сэтгэл дээр л энэ барилга байгууламж нь одоогоор явж байгаа. Баянбүрд багийн одоогийн энэ сургууль цэцэрлэгийн барилга анх 1981 онд дотуур байрны зориулалтаар баригдсан байна. Өнөөдөр энэ байранд сургууль, цэцэрлэг, дотуур байр, гал тогоо, уурын зуух гээд багийн төв тэр чигтэл багтсан мэт харагдана. Харамсалтай нь сурагчдын хичээллэх яг цөм хэсэгт уурын зуух байрлал нь аюул дагуулж байна. Тэгээ энэ баг маань өөрөө их онцлогтой хадны гэж ярьдаг. За энэ ч бас багийн төвөөс бараг 60-70 км явж айлууд нь одоо өвлждөг, хаварждаг, цусдаг юм. Тэгээ энэ баг сургуультай бол нэг дунджаар нэг 50-аас 60 хүүхэд бол одоо өвл, хавар, намар, зун басан дээр нь багийн хүүхдүүд маань оссонд сурах орчин нөхцөлийг бас сайжруулахгүй бол энэ байшин маань бол нэлээд одоо насжилт өнтертэй болсон. Дээврээс тусаал тусдаг. Одоо бол бид нар бас нэг зураг төсвийн хөөцөлтөд хийгээд улсын төсвийн хөрөнгө оруулалт нэг 2.8 орчим тэрбумруулах юм болов багийн төвийн баг сургуультай бариад өгч байгаа. Тэгээ энэ ч бас одоо 17 км явбал тасмал зам руу орчин. Тэгээд цахилгаан эрчим хүчинд холбогдсон. Тэгээ одоо багийн төвтэй болчих юм бол тэгээд энэ маань цаашаа өргөжөөд улам сайхан болоод үйлчлэгээндээ ортоод ард иргэд маань ч гэсэн аймаг руу хүүхдэн зөөхгүй эндээ баг сургуультай явах юм бол өөрсдийнх нь ахуй амьдралд ч тэр энэ сум багийн одоо хөгжил цэцэрлэлтэнд ч тэр мөнтэй одоо дөрвтэй нэмэр оруулах байхаа гэж ингэж санаж байгаа. Буу цагаан сумын Баянбүрд баг 700 гаруй хүн амтай. Сургууль цэцэрлэгт нь 70 гаруй хүүхэд суралцдаг. Сургуулийн барилгын нөхцөл хүндийг тооцвол энд зах хязгаарын малчин хүүхдүүд гэртээ хамгийн ойр боловсролын үйлчилгээ авч байна. Түүнээс гадна 2023 оноос энэ багийн хүүхэд багчууд, малчин залуучууд спортын шин зааланд тоглох болжээ. Малынхаа дэргэж шахуу зааланд тоглож бүжиглэнэ гэдэг малчин залуусыг урлаг соёлоор нэгтгэсэн, хөдөөнөө сайхан амьдрах нөхцөлийг бүрдүүлсэн содон жишээ болохыг энэ багаас олж харлаа. Гөгшин залуу хүүхэд төвөөгүй ер нь бол тэгээд соёлын үйл ажиллагаа явуулах юм бол ер нь өөрсдийнх нь төмөрөө бий 5 цаг хүртэл бүжиглэнэ хөлсөн гаргана гэдэг. Одоо ингээд хавар намар зуны цагт бол ингээд заал бол ерөөсө бүтэн үйл ажиллагаатай байнгын сакс тоглоно. Орой малаа хотлуулчил тавхижээр тоглолчил шин тавхи авчдаг. Хамгийн гол нь юу болж байгаа гэхээр залуучуудыг бас хөдөө мал дээр нь гарах, хүүхдүүдийн гэр оройхон сургах, за тэгээд дээр нь спортоор нь хөрлүүлэх, эрүүл мэндээс нөхцөл бүх юм ашигт юутай одоо тус дэмтэй. Багийн сургууль гэдэг хөдөөгийн малчдын амьдралыг алган дээр тавьсан мэт толдож болох хамгийн хөл хөдөлгөөнтэй мэдээлэл төвлөрдөг газар. Малчдын амьдралыг багш нар сайн ойлгодог учраас хүүхдийн ирээдүйн төлөө малчид сургуулиан дэмжиж ажилладаг. Боломж байхгүйгээд бэлэн зүйл хүлээж суудаггүй. Сэтгэл зүрхний хүчээр бүгдийг хийж, дэм дэмэндээ болгож бүтээж ява багийн сургуулийн амьдрал халуун дотн хайр төрүүлэм. Бид явсан зам очсон газар бүрээсэн олонд гэрэл түгээж тус бүтээж ява эгэл жирийн хүнийг онцлохыг хичээдэг. Энэ хүсэл маань хөтөлсөөр Баянхонгор аймгийн төвд ажиллаж амьдардаг үндэсний үйлдвэрлэгч, баялаг бүтээгч Надмид хэмээх эмэгтэйтэй уулзуулсан юм. Одоогоос 24 жилийн өмнө Улаанбаатараас ирсэн гэхэд тэрээр ноосоор бүтээгдэхүүн үйлдвэрлэх сургалтанд суусан нь түүний амьдралыг үн цэнтэй, хүсэл тэмүүлэлтэй болгох онцгой тохиол байжээ. Надмид сургалтанд суусныхаа дараахан ойр дотныхонтойгоо нэгдэж Хонгорын сор нэртэй хоршоо байгуулжээ. Тэгээд нэг 2 сар ажиллал нэг хэдэн таавчиг мавчиг янз юм хийчихэд тэгээд аймгийн даргатаар нэг шар торонд нэг 2 таавчиг хийгээ барьж орж үзүүлсэн. Дарга биднүүд ингээд нэг хоршоо болоод нэг юм хийж байгаа. Энийг одоо яаж борлуулах вэ? Тэгсэн чинь манай аймгийн дарга чойжилсан гэдэг нэг хижээл хүн байсан. Тэгсэн чинь нөгөө дарга чинь үзчихэд өстэй сайн байна. Надаар дандаа юм гойсон хүн л орж ирдгийг. Ингээд та нут шиг биднүүд ийм хийчлээ гэд хүн орж ирж байгаагүй дэмжнэ. Одоо засгийн газрын гишүүд ирэх гэж байгаа манай аймагт 17 ширхэг таавчиг гэдгсэн блөө дээ. Хийгээд томхон шиг арзмаарыг хийгээрээ тэгээд сайхан савлгаа хийгээд яарилгаа хийгээд тэгээд авчираа манай нэрвдор гөтөх тэгээд мөнгөний гаргаж өгöd гэл.
бөөн баяр. Тэрнээс хойш 24 дахь жилдээ ажиллаж байна энэ жил. Тэгэл 24 жил хийн гэдэг нь бас л уртл хугацаа юм байна л да. Тэгээд би ч олон оюутантай байсан. Жил болгон 3 оюутантай энэний хүчинд хүүхдүүдэд сургасантай ер нь. Дэлхийн зүүн олон улсын байгууллага гэж байхад ер нь манай бүтээгдэхүүн гадаадын хүмүүс их авдаг байсан. Одоо харин гадаадын хүн цөөрчиж тэ. Тэгээ манайх нэг иймэрхүү юмнуудаа дандаа Улаанбаатар хот руу явуулж готод дэлгүүрт тавиад зардгийг. Тэгэхээр бол хамаагүй илүү борлогдно. Хамгийн гол нь би аргаан заачаад тэгээ дараа нь нөгөө бүтээгдэхүүн чинь ямар чанартай, ямар цэвэрлэгээтэй бүтээгдэхүүн байна уу гэдгээ маш их голчилж тэрэндээ их санаа тавьж заадаг штеп юм аа. Анх өрхийн орлогогүй олон хүүхэдтэй хөгжлийн бэрхшээлтэй малгүй болсон зэрэг 9 хүн ур чадвараараа нэгдэж энэ хоршоог байгуулжээ. Амьдралын төлөөх тэмцэл, хүсэл зорилгодоо тууштай тэдний ажил үйлс аймаг нийслэлд үнэлэгдэж, ард иргэдэд ч хүрч эхэлсэн байна. Хоршооны дарга надмид одоогоор 600 гаруй шавь төрүүлээд байна. Аймагт бол нэг хөдөлмөрийн хэлцээс нэг ахмад насны зөвлөх үйлчилгээний нэг хэдэн цаг өгдөг. Тэрэнд нь би сурыг гэсэн хүмүүс захиалга өгсөн байвал тэр улсуудаа дуудаад тэр цагт нь тааруулаад сургалт өгдөг. Тэгээ одоо хамгийн сүүлийн сургалтаар энэ Эрдэнэ цогтой нэг хоршооны дарга нэг залуу энэ Баян 2 дугаар багийн хүүхнүүд сургалтанд суугаад юм хэд сураад явж байна. Чи хөдөөнийхэн бол заримдаа эндээ хоноо заалгаад явна штэ. Янзын итгэвхтэй улсууд сурахаараа. Тэгээ манайх одоо сүүлийн үед энэ ширмэлийг нэлээ хийж байгаа. Тэгээд энэ ерөөсөн ноосоор бол хийж болохгүй юм гэж байдгүй штэ. Одоо энэ харахгүй энэ манай хаяга эсгээгээр энэ ноос штэ. Хоньны ноосоор ингээл гой ярагдчих. Тэ ерөөсөө хийж болохгүй юм гэж байдгүй юу ч хийсэн. Одоо эднүүд байна энэ. Аягны гүцний 50 үргээл энэ гадаадын хүмүүсийн нөгөө бэлэг дурсгалын юмд Монгол гэрийн зурагтай, Тэмээний зурагтай. Тэгээд энэ гүцнүүд энэ дандаа энэ нөгөө одоо хонь байгаа зүйл. Энэ гахаа ингээд ийм ян зүрээр нь юус хийж болохгүй юм байдгүй ноосоор. Малчтын хоршоо гэдэг одоо сүүлийн үед нэг баахан малчтын хоршоо байгуулагдсан. Энэ малчтын хоршоонд нь одоо тэр санхүүжилт сургалтынх нь юу н одоо ямар юм байдгийг тийм байдаг бол би энэ аймгийнхаа хэмжээний бүх малчтын хоршооныхныг сургая. Малынхаа ноосоор юу хийж чаддаг болох вэ гэдгийг сургая гэдэг л зорилттой л явж байна. Хонгорын сор хоршооны дарга надмид энэ ажлын байраа өөрийнхөө амьдардаг жижигхэн хашааны нэг буланд барьжээ. Ганц энэ байранд сургалт, үйлдвэрлэл, агуулга, амралт гээд бүгдийг багтаахад хүнд байгаа учраас ажлын байр шинээр барих газар болохоор бишгүй л хөөцөлдөж яваа юм байна. Хөдөөгийн малчдад малынхаа ноосоор юу хийж болдгийг зааж, үйлдвэрлэгч болгосон анхны хоршоо болох нь түүний гол зорилго юм. Ирэх 4 цаг нэвтрүүлэг Баян Хонгор аймагт ажиллаж байна. За энэ аймагт хийгдэж байгаа томоохон бүтээн байгуулалт бол Баян Хонгор шаргалжуутын чиглэлийн 54.6 км-ийн автозамын ажил явагдаж байна. Тэгэхээр энэ зам тавигдсанаар тухайн аймаг орон нутагт бол хөгжлийн маш том дэвшил, хөрөнгө оруулалт болно гэж үзэж байна. Баян Хонгор шаргалжуутын чиглэлийн автозамын асуудал бол олон жил яригдсан орон нутгийн иргэдийн хүлээлт болж байсан сэдэв. 2024 онд улсын төсвийн хөрөнгө оруулалт шийдэгдэж, зам барилгын ажил эхэлснээс хойш одоогийн байдлаар гүйцэтгэл 60% байна. Шаргалжуутын аршаан бол Баян Хонгор төдийгүй улсдаа дэлхийд ховорт тооцогддог халуун аршаан. Аршаан сувлилд хүрэх дэд бүтцийн асуудлыг шийдснээр Баян Хонгор аймагт гадны аялал жуулчлалыг татах том боломж бүрдэнэ гэж орон нутгийн удирдлагууд үзэж байна. Улаанбаатараас болоод өөр аймагудаас гаднаас ирдэг хүмүүс юм бол одоо замын асуудал хамгийн толгомж ийсэн. Яг өөр нөгөө замын үед нөхцөл их хүндтэй. Тийм учраас энэ засмал замын ажлууд маш чухал байсан. За дээрээс нь бид нэр энэ зам орсноор Арангаан энэ жуулчдыг, Хөврөнгаан жуулчдыг наашин Баян Хонгорлоо оруулж иж Баян Хонгор аймгийн эдийн засгийн нийгэмд яаж нөлөө үзүүлэх юм бэ? Үндсэн татах юу нөрийн шаргалзуу таашаа өөр болчихж байгаа. Тэгэхэд бол бид нар дахиад Баян Хонгор аймгийн төвөөс Арангаан Чулууцсан бүрдэлсэн
ажлыг энэ жил бас эхэлж байгаа. Улсын төсвөөр энэ жил 15 км-ийн төсвөнд явагдаад ажил ажилтнууд эхэлж байгаа гэсэн. Энэ зам төвшиглээд нисэх буудлын болоод энэ босод бүх чиглэлийн үйлчлэгийг төгссөн хөгжих боломж урж байгаа. Аршаан соёлын тэр тосгоны эдийн засгийн хөгжил өөр түвшинд хүрнэ. Одооноос ингээд тосгоны иргэдийн газар үнцэнтэй болоод эхэлж байгаа. Зарим аж ахуйн нэгжүүд 10 давхар одоо буудал барих төлөвлөгөө ингээд би одоо ингээд төлөв хэрэгжих гээд эхэлж байгаа. Энэ зам өөрөө ийм өндөр ач холбогдолтой болчиход байгаа. Улсын төсвийн хөрөнгө оруулалт буюу 66.4 тэрбум төгрөгийн санхүүжилттэй энэ төслийн гүйцэтгэгчээр Bridge Building, Их богд зам, Их харгуун зам хязгаарлагдмал хариуцлагатай компаниуд ажиллаж байна. Нийтдээ манай зам барилгын ажлууд 70 ухамлын сая 300 м3 газар шорооны ажилтгаас өнөөдрийн байдлаар сая 300 мянган куб буюу 70 ухамлын ажил үндсэндээ 96% явагдаж байгаа. Нийт тараасан хувьд 55 цэг дээр ус зайлуулах хиймэл байгууламжтайгаас өнөөдрийн байдлаар 44 байршил дээр ус зайлуулах хиймэл байгууламж хийгдээд ажлын явц нийтдээ нийт дүнгээрээ 55% явж байгаа. Зам тээврийн яамтай хийсэн гэрээгээр 2026 оны 11 сарын 17-нд улсад хүлээлгэж өгөх төлөвлөгөөтэй ингэж ажиллаж байна. Манай энэ Баянгор шаргалжууч чиглэлийн 5418 км-ийн анхны төлөвлөлт нь 2013 онд хийгдсэн. Бид нар болохоор 2024 онд 13 оны 6-аар хийгдсэн боловч тухайн геодезийн үндсэн хатуу цэгэд болон төр репруудын байршил өөрчлөгдсөн өндөр зөрүүтэй болмоос энэ төслийн зураг төсөв шинээр хийгдэх шаардлагатай болсон. Тэгэхээр бид нар 21 оны төсвөөр хийгдэж байгаа ажил нь одоо 25 оны төсвөөр шинжлэхээр төсвийн зардал бас тодорхой хэмжээнд өөрчлөгдөж байгаа. 54.2 км хатуу хүчилттэй автозамын ажлыг компаниуд тэгээс 25 км, 25-аас 54 км гэж хоёр багцад хуваан гүйцэтгэж байна. 25-аас 54 км хүртэлх зам буюу шаргалжуут голын айс авыг дагсан энэ хэсэг нь байгалийн өвөрмөц тогтц бүхий геологи, археологийн төгшил ихтэй газар бөгөөд замын тэнхлэг дайрсан 35 байршилд 2000-аас 3000 жилийн эртний түүхэн олдруудыг тандам, малтах, судлах ажиллагааг археологийн үндэсний хүрээлэнгээр хийлгэж автозамын трассыг бүрэн чөлөөлжээ. За сайхан замтай болж байгаа юм биш. Сайхан замтай болж байгаа. Бид нэргээ зам дагаад хөгжинэ гэдгээл амьдрал ахаа дээшлээ зам дагаад гэдэг амьдрал ахаа бүр дээшлэх байл гэдэг задж байна. Манайхын 7 хоног болгон баг яндаа хүүхдээ аван сургуулийн хүүхдээ аван. Сургуулийн хүүхэд. Тэгээ сургуулийн хүүхдээ. Хүүхд нь аймагт сурдаг. Аймагт сурдаг. Тэгээ одоо энэ дэгдэрийн хүүхдээ таа бүр тэгээд мөнхийн яваатаа. Манай завд их дэржин өрхтэй байдаг. Энэ нь бартаа ихтэй. Бартааг өвөө ихтэй. Тэгээд энэ зам ашиглалт орж байгаа их баяртай байна. Одоо яг энэ орон нутгийн иргэд бас төлөвлөсөн ажил яг энэ замыг дагаад яв ажил төлөвлөж магадгүй юм. Тэгээд нэг ойр зурдаа нэг тэр багийнхаа төвдөө орхон шиг нэг бас нэг дугуйсан сурны чих юм уу. Тэгээд нэг тиймэрхүү ажил төлөвлөөд байна шүү дээ. Сайн байна уу та? Сайн байна уу? За сайн явж гэнэ үү? Энэ багийн иргэн үү? Энэ 8 дугаагийн иргэн байна уу? За танаа энэ багт сайхан зам тавигдах гэж байгаа юм байна. За ард иргэдэд ямар өөр өгөөжтэй гэж бодож байна? Би энэ тосгондоо энэ аршаан соёллын амрагчдыг зөөж бас энэ хувийн хвшлүүд амрагчдыг бас тосгоныхаа ард иргэдийг аймгийн төв рүүгээ оруулж тээвэр хийдэг тийм хүн байна. Тэгэл засмал орохоор ер нь гоё унаа тэргэнд гамтай тэгээд ер нь аялал жуулчлалч бас хөгжөөд хүн хөдөлгөөн их болоод ард иргэдийн бас амжиргааны түвшин бас дээшлэн ер нь сайхан маш даваа талтай сайхан бүтээн байгуулалт болж байна. Замгүй ах үед нь бороо усанд өвөл 4 илрэлт явахад ер нь хүндрэлтэй байсан. Зам тэр чөнөөр гэж амар байсан. Одоо энэ засмал ороод энэ засмал хурдаа ороосоо бүшүүхэн шиг 11 сарын 20 хэдэн болоод хүлээж гээсэй л гэж хүлээсэн усуд л байна. За баярлалаа тань. Баянхонгор аймгийн төв болон Үлзийт Эрдэнэ цогт сумын нутаг дэвсгэрийг дайран өнгөрөх энэ замаар жилд зөвхөн шаргалжуу таршааныг зорж 10,000 хүн зорчдог. Харин амарч аялангаан энэ чиглэлд дунджаар 5,000 хүн зорчиж дамжин өнгөрдөг байна. Уг замыг ашиглалтанд оруулснаар шаргалжуу таршааныг зорих иргэдийн тоо 2 дахин нэмэгдэж, орон нутгийн иргэдийн орлого өсөж, аялал жуулчлалын бүс өргөжин тэлнэ гэж тооцож байна. Малчны хот багийн сургуулиас эхлээд өрхийн үйлдвэрлэл, автозамын бүтээн байгуулалт гээд орон нутгийн амьдралын ажил үйлсээс сурвалжилсан эргэх 4 цаг нэвтрүүлгийн Баянхонгор аймгаас бэлтгэлээ.